манай байгууллага тодорсон олон жил хийгдэж чадаагүй байсан нэг том асуудлын нэг нь дотоод серверийн асуудал байсан. Найдвартай ажиллагаатай хүчин чадал сайтай сервертэй болохын тулд өндөр үнэтэй тоног төхөөрөмж худалдаж авах мөн нэмэлт техникийн ажилтан хэрэг болсон. Харин бидний ухаалаг, хялбар, зардал багатай нэгэн шийдлийг олсон юм. Тэр бол Unitel-ийн дата төвийн үйлчилгээ. Бид өөрсдийн сервер төхөөрөмжөө Unitel-ийн дата төвийн үйлчилгээгээр дамжуулан техникийн шаардлагаансан 24 цагийн тасралтгүй найдвартай ажиллагаатай интернет, цахилгаан тэжээл, агаар жуулт болон хамгаалтын иж бүрэн систем толбогдсон зориултын өрөө тасалгаанд байршуулах буюу өндөр хүчин чадал бүхий нэмэлт сервер төхөөрөмж түрээсэлж байгаа. Инснээр бид зардлаа хэмнэж байна. Ашиглахад илүү хялбар болсон найдвартай ажиллагаанд бид сэтгэл маш хангалуун байна. Тийм ээ. Бид танд сүлжээний найдвартай холболт, нөөц интернетийн гарц, 24 цагийн хяналт тусламж үйлчилгээ, найдвартай цахилгаан тэжээлийн үйлсгүр, дата төвийн хөрөнгөлт, галын хамгаалтын систем бүхий Unitel-ийн дата төвийн үйлчилгээг санал болгож байна. Байгууллагын үйлчилгээг Unitel-ээс